Тэмүүжин зочид буудал хосуудад зориулсан зочид буудалтай боллоо. Монголын хамгийн анхны хосын зочид буудал Япон стандартаар үүд хаалгаа нээлээ. Чимэглэлтэй романтик өрөөнд дарс шимэн суумаар байгаа бол яг одоо хосын зочид буудлыг зориорой. Өвөрмөц зөв зохион байгуулалт, цэгцтэй нягт нямбай тохижуулсан өрөөнүүд Япон уур амьсгалыг мэдрүүлж тав тухыг дээд зэргээр хангана. Өрөөний энгийн болон лед гэрлүүд, баанны хэсэг зэргээс та Япон чанарыг харж болно. Өрөө бүр хосуудад зориулсан гоёмсог сэтгэл хөдлөм чимэглэлтэй байх ба усанд ороход тань зориулж бие сэтгэл амрам сайхан үнэртэй баанны шингэнийг бэлдсэн байгаа. 40-оос 60 хүний багтаамжтай ресторантай ба ресторанд бүх төрлийн хоолыг захиалж болохоос гадна Япон үндэсний хоолж бас менюнд багтсан юм. Хайрын баяраа, хосуудын тэмдэглэлт өдрөө, хурмын ой, хайртынхаа төрсөн өдрийг гээд олон сайхан өдрүүдийг бие сэтгэлээ амраан өнгөрүүлэх боломжийг хосын зочид буудал олгож байна. Залуу хосуудаас гадна олон жил ханилсан хосууд маань бас гэр орон үр хүүхдийн бужигнасан уур амьсгалаас ганцхан өдөр салж хайртай хүнтэйгээ хамт байх тэр нандин орон зайг бид олгож байна. Энэ бол Япон стандартын Монголын анхны хосын зочид буудал. Хосын зочид буудал Роквас өгсөөд Америкийн дэнж явах замд урдаасаа баруун эргээд Тэмүүжин зочид буудлын өргөтгөлд байрлаж байна.